За guys, тэгээ өнөөдрийнхөө бичлэгээр болохоор Steal a Brainrot тоглоно. Тэгээд Steal a Brainrot-ыг гоё акцентчтэй болгон за жоохон хурдлуулъя. Хурдуулсан. Тэгээд өнөөдрийн бичлэгээр болохоор зүгээр л ингээд 4 минут ингээд Steal a Brainrot тоглосон нэг тоглохдоо би яаж тоглодог вэ гэвэл нэг иймэрхүү АФК-лж байхдаа нэг иймэрхүү л байд юм би. Нөгөө нэг Кайри гээд нөгөө нэг хүүхэд дандаа лирили ларила цуглуулад байгаа байхгүй юу? Аймар сонин хачирхалтай. Тэгэд миний юмнуудыг буцаагаад өгөөрэй гээд би юмнуудын жоохон аймар нэг 2 3 юм ин авцیں۔ Тэгээ би нөгөө rebirth хийх мөнгөө spam-лаад тэгээд rebirth одоо 7 триллион болох хэвээр, би 4 триллион байгаа. Энэ ингээд Кайригийн үзэгч байгаа. Тэгээ намайг цохих гээд байна. Тийм. И и и. Тэгээд өнөөдөр 3 цагаас guys юутай шүү. Админ abuse-тэй шүү. Тэгээ орохгүй ч гэж болно л та нар. Би бол орж чадахгүй юм шиг байлаа л дээ. Би бол арай завгүй guys. Тэгээд өнөөдрийн бичлэг бол нэг иймэрхүү байна. Тэгээд жоохон сонин бичлэг хийчихлээ guys. Тэгээд жоохон уйдгартай байхаа guys. Тэгээд ийм бичлэг хийлээ би. Guys, тэгээд ийм л энэ. Тэгээд би одоо андаа гэж байгаа. Тэгээ яасан гэд би үг хэлж байгаа мартцсан чаваасаа. Яг юу хэлье гэж бодож илээ одоо. Тэр хэлэх гэсэн үг мартцсан, аймар сонин. Тэгээд за тэгээд би одоо нэг шинэ бичлэг одоо энийг дуусгачаад edit хийн. Тэгээд тэр бичлэг болохоор нууц сонирхолтой бичлэг. Тийм ээ. Тоглоом. Тийм. Тэгэхээр би брэнд буцааж өгөөч дээ гэсэн байхгүй. Тэгэхээр би бүр санахгүй. Тэгээд би хэн гэсэн тэгсэн чинь guys, тэгээд яа энэ хүн уйлаад байна, аймар ядаргаатай хэцүү л байна. Тэгээд энд юу аж хоёр нөгөө Steal Brainrot дээр тоглож байгаа юм алдсан. За тэгээд guys, тэгээд тийм л байна та guys. Тэгээд like болон sub дараа чи гэж буух. Тэгээд би чиний юмыг юуг авсан юм авсан гэсэн чи энэ болохоор Тараг мараг гээд Тараг Spider Spider гэдэг байхгүй юу? Монгол дээр Spider Spider миний байхгүй юу? Өөр болохоор тэгээд аймар гоё гоё юм байдаг. Гэхдээ би нөгөө нэг мартцсан байсан тэр үедээ. Тэгээд одоо санацсан байгаа юм би. Тийм guys. Тэгээд өнөөдрийн бичлэг нэг иймэрхүү байна. Би одоо нэг 10 минутын бичлэгийг одоо edit-лээд оруулна заяа guys. Тэгээд guys. Тийм л байна да. Тийм л штэ guys. Тэгээд let's go Spider Crab марабо. Тэгэхээр би гүхүү гэд хэцэн би мартаа тэгээд хэлсэн. Би шууд 7 триллион болоод тэгэл энэ тэгээ бүгдийг хэнд өгж байгаа бол Кайрид өгж байгаа бол тэгэл би шууд rebirth хийгээл тэгэл дараагийн rebirth рүүгээ орчин заяа guys. Тэгээд нэг иймэрхүү байна. Тэгээд одоо энэ бичлэг бараг дуусах гэж байна. Тэгээд let's go fucking goes. Тэгээд ийм гоё юм. Тэгээд Blox Fruit-ийн ингээ бичлэг хийлгэмээр байвал би хий шүү заяа guys. Тэгээд маш гоё сонирхолтой guys. Сонирхолтой Blox Fruit-ийн бичлэгийг хийн. Тийм маш гоё. Би ер нь ингээд нэг бичлэг хийх гэж 30 минут болд шүү заяа guys. Тэгээд өнөөдрийн бичлэг нэг иймэрхүү байлаа guys. Тэгээд ер нь баяртай guys. Өнөөдрийн бичлэг нэг юм байлаа. Sub болон like дарж. За тэгээд guys, баяртай, bye bye..